Би гэхдээ үнэхээр хүүхнүүдийг бол биш гэсэн шүү. Та нарын тэр өмсдөг хувцас хунар гэж бол үнэхээр гоё юм байдаг юм бэл. Би бүжгийн шоунд ороод штэ тэрийг өстө үнэхээр мэдэрсэн шин. Та нар тэр нэг jump suit гэдэг хувцас байд юм ш тэ. 17 товчтой писта ингээд. Тэгээ бааранд байж байгаад ингээд жоохон бүжиглж байгаа шээсэн туурангуут ингээд 0-д ороод ингээд тэрийгээ тайлаа юм шүү. Тэгээ суугааны жоохон шийдэв. Тэгээ буцаагаад 17 товч. Урдаа товчтой, ардаа цахилгаантай. Аа, таалагдсан залуу бол араа онгойлгоо яасан. Аа. Ямар аймар хувцас вэ тэр чи амар. Таалагдахгүй залуу бол урдаасаа ингэж. Би гэхдээ үнэхээр хүүхнүүдийг бол биш гэсэн шүү. Та нарын тэр өмсдөг хувцас хунар гэж бол үнэхээр гоё юм байдаг юм бэл. Би бүжгийн шоунд ороод штэ тэрийг өстө үнэхээр мэдэрсэн шин. Та нар тэр нэг jump suit гэдэг хувцас байд юм ш тэ. 17 товчтой писта ингээд. Тэгээ бааранд байж байгаад ингээд жоохон бүжиглж байгаа шээсэн туурангуут ингээд 0-д ороод ингээд тэрийгээ тайлаа юм шүү. Тэгээ суугааны жоохон шийдэв. Тэгээ буцаагаад 17 товч. Урдаа товчтой, ардаа цахилгаантай. Аа, таалагдсан залуу бол араа онгойлгоо яасан. Аа. Ямар аймар хувцас вэ тэр чи амар. Таалагдахгүй залуу бол урдаасаа ингэж..